Гурван нэр дэвшигчдийг үндсэнд нь дэмжиж байгаа. За, гадаад улсад суугаа бүрэн эрхт элчин сайд гэдэг бол Монгол улсыг бүрэн одоо байдлаар нь төлөөлөх. За, Монгол улсын гадаад харилцааг тэнд төлөөлөх ёстой юм хүмүүс шүү дээ. Тэгээ тэр утгаараа бол та бүхэн маань өөрөөсдийн оронд сууж байгаа суух үедээ Монгол улсын эдийн засагт ямар одоо өргөж бий болох юм, гадаад харилцаандаа ямар одоо нээлт хийх юм гэдэг талаас нь нэлээ харах хэрэгтэй байх гэж бодож байгаа. Урд өмнө бол улс орнуудад сууж байгаа элчин сайд нэг тийм дамжин өнгөрөөх бааз төлөөлж байгаа юм шиг л одоо чамдаан зөөдөг шахуул юм байсан шүү дээ. Одоо сүүлийн үед арай гайгүй болж байгаа. Харьцсангүй шүү. Тийм болохоор энэ дээр гадаад харилцааны сайд ч тэр элчин төлөөлөгч одоо сайд ч тэр өөрөө ч нэлээд гоц анхаарч Монгол улсын эдийн засгийг ямар хэмжээнд дэмжих үү, ямар холбоос сүлбээс бий болох үү гэдэг тал дээр нэлээд анхаарч ажиллах нь маш чухал байгаа юм аа. За, Эрдэнцогтын сарын төгсөн тогсын хувьд бол бүгднээ солонгос улсад томилгож байгаа юм байна. За, ямар ч байсан Азийн газар олон жил ажилласан Япон таллоо бол арга барил нилээтэй, ер нь бол дурцлах сайтай. За, тэр утгаараа бол одоо бас боломжтой гэж харж байгаа юм. Хамгийн гол нь одоо бүгднээ солонгос улс гэдэг бол Монгол улстай хамгийн том харилцаатай улсын нэг шүү. Тэр тусмаа иргэдийн хэмжээнд. Тийм болохоор наа зах нь хэд иргэдийн хувьд ямар одоо боломж олцоог бий болох юм бэ? Нөгөө нэг ажлын байр бий болгодог, нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг бий болгодог, нөгөө хоорондын аж ахуйн нэгжүүдийн хооронд холбоос бий болгох ч байдг юм уу? Ийм тал дээр бол гоц анхаарч ажилласаа гэдгийг би бол хүсэж байна. Солонгос улс бол жижиг дунд үйлдвэрлэлээр босч ирсэн улс шүү дээ. Босч ирсэн улс. Тэр нөгөө шинэ хөдөө шинэ тосхон гэдэг одоо хөтөлбөр солонгос улсын одоо бүр брэнд болсон том хөтөлбөр байгаа, олон улсын хэмжээнд очсон. За, энэ хөтөлбөрийн хүрээнд бол наа зах нь гэхэд л одоо бидний сайн мэдэх LG компани, Samsung компани бол эндээс зээл авч хөл дээрээ босч ирсэн. Ийм одоо олон улсын хэмжээнд очсон том хөтөлбөр байж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг Монгол руу татах талын ч байдгийг юм уу, аж ахуйн нэгжүүдийг одоо хооронд нь бий болгох, хоорондын харилцааг нь үргэлжүүлэх тал дээр бол гонц анхаарч ажилласаа гэж үзэж байна. Гадаад харилцааны сайдын хувьд бол энэ бүгднээ солонгос ард улстай холбоотой энэ харилцааг нэлээд зөөлрүүлэх тал дээр бас анхаарч ажилласаа гэж үзэж байна. Энэ дээр бас ер нь бол сүүлийн үед монголчуудын хувьд энэ цар тахалтай холбоотойгоос үүснүү. Ер нь бол элчин сайдын яамн дээр нэлээд хатуу тийм байр суурьтай байх шиг байна лээ. Саяхан гээд одоо нэг хүн эмчилгээгээр явах гээд одоо тэр бүхэл одоо эмчилгээнийхэн зардал бүх юмнууд нь бий болчиход байдаг. Эндээс нь одоо хүмүүс очих шаардлагатай байдаг. Тэр хүмүүс нь очиж чадахгүй байсараага тэр энэ одоо эмчилгээ тусламж авч чаддаагүй, донор болж чадахгүй байсараага одоо нас орсон юм тохиолдол, харамсалтай тохиолдол гарч байна. Тийм болохоор иргэдийнхээ үйлчилгээ, тэр тусмаа эрүүл мэндийн үйлчилгээг одоо дамжуулах, эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх тал дээр нь бол энэ солонгос элчин сайдын яамтай бол бас хамтарч ажиллах тал дээр анхаарал тавиасаа гэж үзэж шүү. За, хоёрдугаар цэрэглэн сайдын хувьд бол хөдөө аж ахуйн сайд хийжсэний хувьд ер нь одоо арабын орнууд бол бас л нүдэлчин удам ухсаатай улс шүү дээ. Тэгээ ижил ер нь бол харилцаа ижил, хандлага ижил, ганцхан хөгжлийн одоо төвшин өндөл байгаа. Тийм болохоор энд хөдөө аж ахуй талаасаа нилээ сайн анхаараасаа гэж бодож байна. Төрүнч бас хэлж яах шүүгээл сэргэлэн ажиллах ёстой гэж би бол таныг бол бас энэ тал дээр хөдөө аж ахуй тал дээр бол нилээ гоц анхаарах боломжтой байхаа гэж бодож байна шүү. За, даваа сүрэнгийн Гэрэлмаа гэдэг хүн бол энэ гадаад харилцааны олон талт хамтын ажиллагаан дээр бол олон жил ажилласан. За, бүрэн болцоотой гэж хүн гэж үзэж байгаа. Танд бас хэлчихэд бол одоо Женевт ажиллах юм байна. Женев гэдэг бол олон улсын төв болсон газар шүү. Хамтын ажиллагаа талаасаа та бол олон талт хамтын ажиллагаа талаасаа бол ажилласан энэ туршлагаа бол энэ бүрэн дүүрэн ашигласаа гэж би үзэж байна. Таны хувьд бол бүх боломж олцоо бол байгаа. Тийм болохоор Женевт заавал мэдэх тохгүй. Хариулт хангалтгүй бол за, содмын шинэ зэрэг гишүүн байхгүй байна. Гаслаа. Гаслаа.